Сайн бацхан уу өрхөн мөндөд үзэгчтэй. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгийн зочноор Монгол улсаас Америк нэгдсэн улсад сууга онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Булгагийн Алтан гэрлийг хурж оролцуулж байна. Элчин сайд танд энэ өдрийн мэд хүргэе. Сайхан уурчж байна уу? Сайхан уурч чинь, даа сайхан уурч чинь. Сайхан уурчж байна. За Монгол Америк нэгдсэн улс хоёр дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ойн өдөр одоо энэ ойг тохиолдуулж ямар ажлуудыг хийсэн, цаашид ямар ажлууд хийж төлөвлөж байгаа талаар бид хоёр одоо түрүү ярилцсан. Харин энэ удаа бол одоо хоёр орны харилцаа хамтын ажиллагааны талаар бас дэлгүүр ярилцъя гэж бодлоо. Тэгэд миний одоо хамгийн эхний асуулт бол Монгол Америк хоёр орны харилцаа ер нь хизээнээс өрнөссөн юм бэ? Дипломат харилцааны 30 жилийн ойг өнөөдөр бид нар тэмдэглэж байгаа. Тэгээ 30 жилийн хүрээнд хоёр орны харилцааг бол ярина гэдэг нь бол учир тутагталтай л да. Үнэхээр манай харилцааг бол түүхэн талаас нь, уламжлал талаас нь ингээд эргээд харах юм бол 120 гаруй жилийн түүхтэй. Энэ бүгдийг бол архивын болон архивын баримтцэлд нотолж байдаг. Би нэг ганц нэг жишээ хэлье л да. 1893 онд одоо Шведийн иргэн Ларсен гэдэг хүн Монголд ирж байсан. Тэгээ энэ хүн бол богдтой бол уулзсан. Ер нь анхны уулзалтаас гадна Ларсен бол сүйд болттой их олон богдтой их олон удаа уулзж байсан. Тэр хүн уулзахдаа бол Монгол Америкийн хооронд харилцаа тогтоох тухай тэр алс хол байгаа Америк орнтой Монгол орн харилцаа тогтоох бол их зүйтэй шүү гэсэн санааг бол богдтой уулзахдаа хэлж байсан байдаг гэдэгт удаа. Сүүлдээ энэ Ларсен бол манайх 11 он тусгаар тогтнолоо дахин сэргээсний дараа бүр богдтой их дотн байж тэгээд тэр үед 11 оны дараа харилцаа тогтоох асуудалдар богд итгэхийлэн ажиллаж байхад бол мань хүн бас их зөвлөж байсан гэсэн юм гэдэг. Тэгээд богдоос бол гүн цол авсан. Монгол хэлээр маш их сайн ярьдаг. Гэргийн нь бол юу хүн байсан? Америк хүн байсан. Тэгээд сүүлд нь Америкт ирж суурсан ийм хүн байгаа. За 1899 онд бол уул уурхаан инженер Хүвэр гэдэг хүн их гүрэн дэрч богдтой уулзж байсан. Америкийн. За энэ хүн бол бас Америкийн тухай мэдээлэгч Америк Монгол хоёрын хооронд одоо харилцаа тогтоох боломжтой эсэх асуудлаар богдтой уулз санал солилцож байсан байдیں۔ Энэ хүн хамгийн сонин нь бол дараа нь 1939-33 онд Америк нэгдсэн улсын 31-р ерөнхийлөгчээр сонгогдсон ийм төвхтэй. Тэгэхээр энэ түүхэн баримтуудыг хэлж байгаа нь юу вэ? Ер нь Монгол Америкийн харилцааны асуудал, харилцаа тогтоох асуудал бол 1800 одоо 90-ад оны ихэн үеэс одоо эхэлж хэрэгдэж байсан гэдгийг нотлохын сая хоёр жишээ л дээ. За тэгэхээр дипломат харилцаа тогтоосноос хойш бол хоёр орны одоо харилцаа олон салбар дээр хөгжсөн. За мэдээж бас цаашаад анхаарах салбарууд ч байгаа тийм ээ. Та тэр талаараа түрүүчийн ярилцлаган дээр бас дурдчихсан л та. Тэгэхээр би яг одоо өнөөдөр бол танаас энэ манай хоёр орны худалдаа эдийн засгийн салбар нь одоо ямар түвшинд яваа юм бэ гэдэг тал дээр бас төлөвөө ярилцъя гэж бодлоо. За эдийн засгийн харилцаа бол ерөөсөө манай хоёр орн дипломат харилцаа тогтоосон анхны өдрөөс эхлэн хамгийн гол салбарын нэг дэлхүү анхаарах ёстой салбар чиглэлийн нэг л дээ. Тэгээ сүүлийн одоо 30 жилийн дотор 26 жил гэж хэлж олно бид нари юугаар яг байгаад тоогоор тооцоо статистик дүнгээр авах юм бол Америк нэгдсэн улсаас биднэрт одоо 240 орчим сая долларын босолтгүй тусламж үзүүлсэн. Дараа нь мянганы сорилын корпорацийн чиглэлээр Америк нэгдсэн улс 285 сая долларын төсөлтгүй тусламж үзүүлсэн. За энэ тусламжаар бид нар бол автозам, эрүүл мэндийн салбар, мэрэгжлийн боловсролын салбарт бол томоохон төслүүдийг хэрэгжүүлснэг одоо үзэгчтэй мэдж байгаа байх гэж бодож байна. За одоо Монгол улсыг 2014 онд мянганы сорилын 2 дахь удаага Монгол улсыг шалгаруулж одоо мянганы сорилын корпорацийн чиглэлээр Монголд дахин босолтгүй тусламж үзүүлэх болсон. Бид нар одоо тодорхой төсөлдөөр төсөл хэрэгжүүлэхээр Америкийн талтай хэлцээ хийж байгаа. Энэ нь мөн одоо өмнөх төслөөс баггүй хэмжээний нөгөө хөрөлөлт 300 сая орчим бас буухгүйгээр тэм төсөл байгаа. Тэгэхээр энэ зөвхөн саяан гэсэн тоонуудаас аваад үзэхэд Америкийн нэгдсэн улсын босолтгүй тусламжийн хэмжээ бол энэ хугацаанд бараг одоо 900 сая гарсан. Миллиард орчим долларын босолтгүй тусламж өгсөн хүн одоо үзүүлсэн байгаа. Энэ бол манай хоёр орны эдийн засгийн хамтын ажиллагааны одоо бас томоохон үзүүлэх таваримт гэж хэлж болох юм. Америк нэгдсэн улс бол монголчуудынхаа тоогоор
өмнөд солонгосын дараа 2 дугаард ордог гэж би сонсч байсан л да. Тэгэхээр аль бо үн одоо яг аль биесны тоогоор ер нь одоогоор Америк нэгдсэн улсад хичнээн монголчууд ажиллаж амьдардаг юм бэ? За бидэнд байгаа одоо тоогоор яг тодорхой тоог бас хэлж болохгүй шүү дээ. Тэр нь бол гаргахад бас төвөгтэй. Ер нь биднэрт байгаа тоогоор бол энд нэг 25,000 гаруй монголчууд амьдарч байна гэсэн тооцоо тоо байдаг биднэрт. За эдгээр монголчууд бол Америк нэгдсэн улсаа 200 гаруй хотод орсон сууж суралцж байгаа, ажиллаж байгаа, амьдарч байгаа. За энэ дотроос бол 1500-од оюутан бол Америк янз бүрийн сургуулиудад сурч байна. За дээр нь хоёр талын хооронд иргэдийн солилцоо, иргэд харилцах харилцаа бол их өргөжсөн. Монголоос бол жилд бол 100,000 гаруй одоо жуулчд албаны болон хувийн шугамар улсад ирж байна. А өнгөрсөн 2016 онд Америк нэгдсэн улсаас Монголд 14,000 хүн оцсон байна. Тэгэхээр хоёр талын хүн харилцааны одоо урсгал бол хоёр талдаа тийм баг адилхан болж байна. Америкээс 14,000 хүн Монголд очно гэдэг бол хүн харилцаа жуулчлалын харилцаа бол хоёр талдаа нэлээд жигд явж байгааг харуулж байгаа тоо л да. За манай хоёр улсын харилцааг яг одоогийн төвшөнд авчрахад мэдээж одоо олон хүчин зүйл нөлөөлнө тийм ээ. Тэрэнд бол одоо хүний хүчин зүйлийг бол би заавал одоо дурдах хэрэгтэй гэж бодож байна л да. Тэгэхээр та бол одоо дипломат албанд 30 гаруй жил ажилласан юм туршлагатай. Хүний хувьд одоо манай үе үеийн төр засгийн тэргүүн тийм ээ. Гадаад харилцааны сайд, элчин сайдууд юу нэг ямар үр гүйцэтгсэн байдаг юм бол. Ер нь бас л эргээд хэлэхэд байна шүү дээ. Энд бол манай төр засгийн тэргүүнээр элчин сайд нар гадаад яамны тухай уугийн сайд орлогчд их чухал үр гүйцэтгсэн мэдээч. Тэгэхээр энийг бас 30 жилийн хугацаанд авч үзэж болохгүй. Ягаад гэвэл эргээд одоо дипломат харилцаа тогтоох тэр үйл явц бол одоо харилцаа тогтоох үйл явц бас л үнэ харилцааныхаа уламжил тэр түүхийн аваад үзэх юм бол бас л 100 гаруй жилтэй холбогддог шүү дээ. Ягаад гэвэл богдтой уулзаж тэр харилцааны талаар ярьжсэн үе бол 1800 гэдэг юм байна. Дараа нь 1911 оноос богд бол нэлийн эрчимтэй Америктэй харилцаа тогтоох хэлцээ явуулсан байдیں۔ Илч төлөөлөгчөө явуулсан байдیں۔ Захидал явуулсан байдیں۔ Тэгэхээр энэ бүх хугацаанд бол мэдээж олон улсууд оролцсон байгаа. Гэхдээ би бол жишээ хэлэхэд бол хамгийн сүүлд одоо харилцаа дипломат харилцаа тогтоох талаар эрчимтэй хэлцээ явуулж байх үед оролцсон улсуудыг хэлье гэж бодож байна. Тэгээд тэр үед бол одоо эн чинь 87 оноос өмнөх үе шүү дээ. Тэгээд сүүлийн дипломат харилцаа тогтоох гол хэлцээ бол 86 онд болсон. За энэ хэлцээг бол одоо тухайн үед байнгын нөлөөлөгчөөр Нью-Йоркт ажиллаж байсан элчин сайд нэмдэгөө бол өдөртөж яажсэн, хийж байсан. За тухайн тэр үеийн одоо бас яамны гадаад яамны удирдлагууд их хэдвтэ оролцож байсан энэ харилцааг тогтоох тал дээр. Тэгэхээр энэ зүйлийг хэрэглэхийн зэрэгцээгээр бас дараа нь дипломат харилцаа тогтоосны дараа хоёр орны харилцааны зарчмыг одоо тодорхойлох, үндсэн чиглэлийг тодорхойлоход бол дипломат харилцаа тогтоосны дараа гадаад харилцааны сайдаар ажиллаж байсан Нямдогоо бол их чухал үр өгөө, гомсны сайд бол их чухал үр гүйцэтгсэн байгаа. За Нямдогоо бол яг энэ дипломат харилцаа тогтоосны дараа Америк зүх анхны элчин сайдаар томлөгдсөн. Тэгэхээр тэр дипломат харилцаа тогтоох хэлцээг хийжсэн хүн тэгээд анхны элчин сайдаар ажиллаж байсан тэр хүн бол хоёр орны харилцааны эхний үеийн одоо тэр үед харилцааг бас хөгжүүлэх үндсийн суурийн тавихад бол бас их чухал үр гүйцэтгсэн хүн гэж хэлэх байна. За би таныг өнөөдөр бас дахиад зөрийн ирсний учир гэвэл одоо Монгол улсын ерөнхийлөгч сүүлийн одоо 8 жилд хийсэн ажилдаа дүн тавилах одоо ардын үг гэдэг аян өрнүүлээд байгаа шүү дээ өмнөдтэй холбоотой. А тэгэхээр та түрүү хэлсэн тийм ээ Америк нэгдсэн улс бол монголчуудынхаа тоогоор солонгосын дараа 2 дугаарт ордог гэж. Тэгэхээр энэ их олон одоо монголчууд амьдарч байгаа энэ орны харилцаанд ер нь Монгол улсын ерөнхийлөгч ямар өөрчлөлтүүдийг авчирсан юм бол? За ер нь Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дөрж бол Монголын ардчилсан хөдөлгөөний удирдагчдын нэг. Зохион байгуулагчдын нэг энэ хөдөлгөөнийг. Тэгэхээр энэ хүний одоо нэг миний ажигласан нэг чанар бол энэ хүн бол эрхчлөө ардчлалыг бол их эрхлэн үзэж онцгойлон одоо анхаарч үздэг тийм хүн гэж би боддог. Би яагаад энийг хэлж байгаа юм гэхээр монголчууд бол Америкийг их зорж ирж байна. Гэхдээ энэ улсыг яагаад зориод хүн тэмүүлээд байна гэж
хүн асууж болно л да. Энийн гол шалтгаан нь бол энэ орон бол одоо эрхчлөө арчлалын их орон, эрхчлөө арчлалын манлайлагч орон. Тэгэхээр энэ бол монголчууд тэмүүлж ирж байна гэж би одоо гол шалтгаанаас ойлгодтой. А нөгөө талаар бол монгол хүн Америк хүн хоёрын хооронд тэднийг нэгтгэж байгаа нэг зүйл байна. Энэ бол эрхчлөөг эрхмэлгээрээ би дадлахын гэж үзэж байгаа юм бэ. Ягаад гэвэл монголчууд бол нүүдэлчин улсууд, бид бол одоо эрхчлөөнд их дуртай. Тэгэхээр бидний энэ эрхчлөөнд дуртай энэ явдал нь бол тийм олдмол зүйл биш. Энэ бол бидний төрөлхийн тийм заяамж шинж чанар юм. Тэгэхээр энэ эрхчлөөнд эрхчлөөний эрхмэлдэг энэ үзэл нь одоо Америк яаж юм л та. Америкийн тэмүүлэгт тэмүүлэг монгол хүний их татдаг болов гэж бодож байгаа. А нөгөө талаар энийг би энэ ерөнхийдөө яга холбогч байгаа юм бол өөрөө одоо энэ арчил эрхчлөөг төлөө цэмцэгч энэ хөдөлгөөнийг үүсгэн байгуулагчдын нэг хүн учраас энэ чиглэлийн энэ хүмүүнлэгийн салбарын хоёр орны хоорондын харилцааг анханаас нь маш их дэмжиж одоо ирсэн. Тэгээ энийг бас онцлж хэлье гэж бодож байна л та. А тантай ярилцахаас өмнө би бас нэг зүйлийн тухай олж уншлаа л да. За энэ нь юу юм бэ гэвэл гадаад харилцаанд төр засгийн тэргүүнүүдийн хувийн хэлхээ холбоо. За бие биеэ дэмжиж ойлголцлын шугамаа нэгтгэх одоо чухал асуудал байдаг гэж би уншлаа. Тэгэхээр ер нь манай ерөнхийлөгч Элбэгдарч энэ Америк нэгдсэн улсын одоо төр засгийн дээд түвшний удирдлагуудтай ер нь энэ тал дээр хэрхэн нягтарч одоо нэгдэж ойлголцдгийм бол ойлголцож байсан юм бол. А та хоёр чухал асуудал хөндөж тавилаа л да. Ягаад гэвэл ер нь гадаад харилцаа амжилттай тухайн хоёр орны харилцаа амжилттай явж байгаа бол хувь улсуудаас ялангуяа төр засгийн тэргүүнүүдийн одоо харилцаа гадаад харилцаанд анхаарч байгаа. Бусад орны тогтоосон төр засгийн хэмжээнд тогтоосон хүний харилцаа одоо ямар байгаа. Тэрнээс их шалтгаалдаг ер нь. Тэгэхээр Америк Монголын харилцаа болвол оролцоонд бол одоо хоёр ерөнхийлөгчийн хувийн харилцаа бол тодорхой их чухал үүрэг гүйцэтгэсэн гэж боддтой. Аа яагаад гэхээр нэгдүгээрт бол Обама ерөнхийлөгчийн сонгогдсон ажилдаа орсон уу? Манай ерөнхийлөгчийн сонгогд ажилдаа орсон энэ он жилөө давхардаг. Нөгөөр бол 2009-с 17. Энэ 7 жил гарах хугацаанд Элбэгдэрч ерөнхийлөгч албан ёсны айлчил хийсэн Америк мэдээж одоо Обама ерөнхийлөгчтэй уулзсан. За олон улсын хурал зөвлөгөн дээр бас уулзалтж байсан. Тэгээ нийтдээ бол Обама ерөнхийлөгчтэй 7 удаа уулзсан. Тэгэхээр Монголын урд өмнө байсан төрийн тэргүүнаар Америк ерөнхийлөгчтэй ийм олон удаа уулзж байсан тийм тохиолдол байгаагүй. Гэхдээ энэ уулзалтж байсан уулзалт бүр нь одоо их тотно. Тэгээ илгэмсэг тийм уулзалтууд байсан. Би бас ганц нэг жишээ хэлье гэж бодож байна. 2013 оны 9 сарын 24-нд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеийн чуулганы үеэр хөгжиж байгаа орнууд дах иргэний нийгмийн оролцоо гэсэн сэдвээр хэлэлцүүлэг багвар болсон байгаа. Тэгээ энэ хурлыг бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Обамаас анаачилсан. Тэгээд хурлаа хамтарч даргалаач гэж одоо юу яасан. Хоёр ерөнхийлөгчийг өрсөн байт. Энэ нь бол юунаас Мексикийн ерөнхийлөгч, Азиас манай Элбэгдэрч ерөнхийлөгч. Тэгээд Мексикийн ерөнхийлөгч тэр үед байж та эрүүл мэндийн шалтгаанаар нүбийн чуулганд ирээгүй. Тэгээд манай ерөнхийлөгч юу яат? Обаматай энэ хурлыг даргалсан. Тэгэхээр ерөнхийлөгчийг одоо тэр олон төр засгийн тэргүүнээр дотроос онцгойлон өрсөн нь бол шалтгаан байдаг байх гэж бодож байгаа. Ягаад гэвэл миний хувьд бол одоо манай ерөнхийлөгчийн дуршлага нэр хүнд энэ бүгдийг бас тооцож үзсэн. А дээр нь бол хувийн харилцаа их сайтай байсан. Тийм учраас бол урж энэ хурлыг хамтарч даргалсан. Тэгэхээр энэ бол юуг харуулж байна гэвэл хоёр ерөнхийлөгчийн хоорондын дээр илгэнсэг дотн харилцааны нэг илэрхийлэл гэж үзэж байна. А энэний өмнө 2011 онд бас Нью-Йоркт бас уулсан байдэ. Энэ Аз, Европ, Африкийн төр засгийн тэргүүнээр 50-д орны тэргүүн нарыг бол одоо Обама урж уулзсан байдаг. Тэгээд энэ уулзалтын дараа хамтарсан одоо зураг авахгүйсэн. Тэгэхээр энэ хүн болгонтой гар бариад тэгээд явж ирсэн. Тэгээд манай ерөнхийлөгчдөрөө гар бариад нэлээх удаа ярьсан байдаг.
зарим нэг сэтгүүлдэр энэ тухай мэдээнууд гарсан байдэг. Монголын ерөнхийлөгчтэй нэлээд удаан зогсож Америкийн ерөнхийлөгч ярилцсан. Юу ярьсан болоо гэж. Тэгээ би бол дараа нь сонирхож асууж ирсэн. Тантай ер нь юу ярьсан бэ гэж. Тэгсэн оо надтай бол ими ярьсан шүү. Би өмнө нь Обаматай уулзахдаа Жак Визерфордын Чингис хаан Монгол хатад гэдэг номыг бэлгэлсэн юм аа. Тэгээд надтай уулзахдаа би таны өгсөн тэр номыг уншлаа. Тэгээд тэр таны уншсан номноос одоо Монгол үндэстэн гэдэг бол ямар агуу үндэстэн юм. А түүний одоо удирдахч хаан Чингис хаан бол ямар мундаг улс төрч байсан юм. А тэгээд дээр нь цэргийн ямар гарамгаа жанжин байсан гэдгийг би таны өгсөн номноос уншиж мэдлээ. А гэхдээ тэргүүн хатагтай Мишель болвол өштэй Монгол хатад гэдэг номыг уншаад надаас илүү Монголыг одоо хүндэтгэх, Монголын төвхийг хүндэтгэх. Тэгээд Монгол эмэгтэй хүний ухааныг гайхан биширч байгаагаа над хэлжээсэн гэж. Тэгээд ийм яриа надтай өрнүүлж гар барьсан юм аа. Тэгээд битүү нэлээ удаан зогсож ярьсан юм. Гэж хэлсэн. Тэгээд энэ бол бас юу харуулж байгааг бол тэр хоёр хүний хоорондын дотн харилцаа тий. Тэгээд өгсөн номын ингээд аваад уншаад дараа нь ийм сэтгэл төрүүлсэн гэдэг тий. Зүгээр цаашаа номынхоо тавир дээр тавиагүй өөрөө уншсан. Эхнэр нь бас уншсан. Тэгээд ийм юуг ярьж ийн гэдэг бол энэ хоёрын хоорондын харилцааны дотн байсны жишээ л дээ. Ерөнхийлөгч Элбэгд орж Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Обаматай ийм ойр дотн байснаас гадна хуучин ерөнхийлөгч ажиллаж байсан Буш, Клинтонтай бас ойр дотн холбоотой байсан. Клинтонтай бол ер нь хэд хэдэн удаа уулзаж байсан. Хамт уралдалд оролцож байсан. Санаачилгаар нь зохиож байсан уралдалд нь бас оролцож байсан. За Америкийн төрийн нарийн бичгийн дарга Керри, Хиллари нартаа бас их дотн холбоотой байсан. Тэгээд Америкийн одоо сенатын танхимын гишүүд, төлөөлөгчдийн танхимын гишүүдтэй их ойр дотн холбоотой байсан. Зарим нь бол өөрөө хувийнхаа авралгаар Монголд аваачиж уурж илгэсэг дотн яриа хөөрэө өрнүүлдэг байсан. Нэгүгээр хэлвэл Америкийн одоо ерөнхийлөгчөөс гадна Америкийн өндөр тушаалын албан тушаалтнуудтай бас хувийн сайн харилцаа тогтооч чадсан байсан. Энэгээрээ дамжуулж Монгол Америкийн харилцаа, Монголын гадаад бодлогыг тайлбарлах, ойлгуулах тэнд ажлыг их сайн одоо үнэхээр одоо янз бүрийн түвшинд ойлгуулж ярьж хэлжсэн гэдгийг хэлгэн зүйтэй гэж бодож байна. За дэлхийн янз бүрийн орнуудын төр засгийн тэргүүн нартаа бол элбэг дөрж ерөнхийлөгч бас их ойр дотны холбоо тогтоож чадсан байдаг. Тухайлбал одоо хоёр хөршийнхөө төрийн тэргүүн нартаа Путин, Си Цзиньпин нартаа Японы Абетай, энэтхийн Модитай, Германы канцлер Меркельтэй, нэгдсэн үндэстэн байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Ван Ги Мунтай гэх мэтлэн одоо байж та олон улсын байгууллага болон бусад орны төр засгийн тэргүүн нартаа их ойр дотны холбоо тогтоосон байт. Тэгэд би энэ дээр нэг жишээ хэлье л да. Японы ерөнхийлөгч Юнкисад Абетай бол элбэгдэрч ерөнхийлөгч дотны холбоо тогтоож чадсан гэж боддیں۔ Олон улсын хурд зөвлөөний үеэр их элемэкс элегэмсэг дотны уулзаж байдаг, ярилцаж байдаг. Айлчлалаар бол бас хэд хэд удаа Японд очсон, очхоордөө уулзаж байсан. Тэр ч байтугай одоо өөрийнхөө гэрт урж хоол өгсөн. Энэ бол Америкийн ерөнхийлөгч Картерийг тухайн үе ерөнхий сайд гэртээ өрж нэг хоол өгсөн гэдэг нь Японы ерөнхий сайд. Тэгээд тэрний дараа манай Монгол улсын ерөнхийлөгчийг гэртээ өрж ингээд хоол өгсөн. Энэ бол хоёр дахь тохиолдол гэж Японууд ярьдаг гэж би сонссон. Энэ бол бас л маш их өндөр дотн харилцааны, хувийн харилцааны жишээ л дээ. Тэгээд манай ерөнхийлөгч Элбэг Дорж бол Абэ ерөнхий сайдтай бол хэд хэдэн удаа утсаар ярьсан. Тэгээ утсаар ярихдаа бол хэд хэдэн чухал асуудлыг ярьж шийдсэн байт. Тэгэхээр энэ бол төр засгийн хэмжээнд одоо нүүр уулзаж, нүүр тулж уулзахаас гадна утсаар ярьж тийм ээ хоёр орны харилцааны асуудлыг шийднэ гэдэг бол их ховор зүйл л дээ. Тэр бол их дотн харилцаатай байсан улсууд хийдэг зүйл. Жишээ нь ямар ямар асуудлуудыг шийдсэн? Энд бол одоо тухайн үед би сонсож байсан зээл тусламжийн асуудал тийм ээ. Эдийн засгийн харилцааг эрчимжүүлэх тухай асуудлуудаар ярьж тийм ээ. Тэгээд энэ бол одоо тэр хоёр хүний хоорондын харилцааны их ойр дотны хэлбэрийг харуулж байгаа юм аа.
Тэгээд Бермийн одоо арчлын одоо эцэг одоо үндэслэгч хадагта Ансан Сүнчүйтэ бол их ойр дотны холбоотой. Үүнтэй холбогдлоо би бас нэг жишээ хэлье л да. Манайха 2011-13 онд Монгол улс арчилсан орнуудын хамтын нөхрөлийг даргалж байсан. Тэгээ 2013 онд сайд нарын баг хурал нь одоо Улаанбаатарт болсон. За энэ хуралд бол Ансунчи ерөнхийлөгч Элбэгд оржийн тусга төлөөлөгчөөр өргөдөж оролцсон. Тэгээд тэр хэлсэн үг нь байд. Би гэрийн хоронд байхад Азийн лидерүүд одоо төдийлөн одоо миний тухай дуугарч надыг дэмжиж байгаагүй юм аа. Харин Монголын улсын ерөнхийлөгч Элбэгд орж бол анхнаас нь тий надыг чөлөөлөх талаар тий эрхчлөө олгуулах талаар тий зоригтой дуугарч тий дэмжиж ирсэн. Тэр нь бол миний сэтгэл зүргэнд хоногшин үлдсэн байт юм аа. Тий. Тэгээд одоо тэр ерөнхийлөгчд их ойр татна байгаа гэдгээ бүр хуралдаар тэгж илэрхийлж байсан. Тэгэхээр энэ бол Ансанч Элбэгдэрч ерөнхийлөгч хоёрын хооронд одоо ямар ойр татна холбоотой тогтоогдсон гэдэг тогтсон байсан бэ гэдгийг нэг илэрхийлэлтэй хоёр ерөнхийлөгч хоорондоо юм ойр татна холбоотой байсан бол мэдээж хоёр орны харилцааныхаа асуудлыг яарна хөндөн тий бүх зүйлэл ярина шүү дээ ойр татна харилцаатай болсооч. Тэгэхээр эн чинь бол хоёр орны харилцааг өргөжүүлэх, хөгжүүлэх гүнзгэр өглөхөд хичнээн чухал ач холбогдолтой гэдгийг бид ойлгох хэрэгтэй, мэдэх хэрэгтэй. Тэр нь бол үр дүнгээ өгч байгаа, өгч байсан. За Монгол улсын ерөнхийлөгч Элбэгд оржийн үед гадаад харилцаа өргөжин тэлсэн гэдээ одоо та хэлээд нь шүү дээ. Тэгэхээр ер нь яг яаж тэлсэн юм бол та ингээд тодорхой жишээтэйгээр хэлээд өгөөч. За ер нь өргөжсөн, тэлсэн, эрчимдсэн, гүнзгэрсэн гэдэгтэй бол улс уу санал нийлнэ л дээ. Нийлэх байхгүй ч бодож байна. Би нэг их хэрэгэлцэхгүй. Тэгэхээр би яг жишээн дээр хэлээ л дээ. За ойрын жишээ гэвэл мэдээж юу байна? Хоёр хурштайгаа явуулж байгаа бодлого. Тэгэхээр энд бол Элбэгдэрч ерөнхийлөгчийн санаа атчлагаар хятад улс, Оросын холбооны улстай Монгол улс дээд хэмжээний уулзалтын механизмыг бий болгосон. Тэгээд энэний үр дүнд Монгол гурван улсын төрийн тэргүүнээр гурван удаа уулзч тий гурван талын харилцааны чухал асуудлыг ярилцсан. За энэ бол маш чухал зүйл. Ягаад гэвэл урд өмнө Монголын гадаад харилцаанд ийм хоёр хөштөгөө дээд хэмжээнд нэг ширээний ард зэрэгцэн гурвуулаа суугаад ярьж байсан тохиолдол байгаагүй. Энэ маш чухал одоо уулзалтын механизмыг бий болгосон. Тэгээ энэ механизм бол үргэлжилж байгаа одоо энэ 2017 оны 6 дугаар сард Астанад болон 4 дахь уулзалт. Тэгэхээр энэ уулзалтын механизмыг бол Элбэгдэрч ерөнхийлөгчийн санаачлагаар одоо анх бий болж байгаа гэж яасан механизм байж байгаа. За саяхан одоо шинэ жишээ хэлэх юм бол өнгөрсөн 7 дугаар сард манад болсон АСЭМ-ийн дээд хэмжээний уулзалтыг хүн болгон мэдчихэж байгаа. Энэ талаар ер нь сэтгүүлчд одоо судлаач, улс төрчд зөндөө тайлбарлаж ярьж байгаа. Маргашгүй нэг зүйл юу гэвэл энэ бол Монгол улсын гадаад харилцаанд гарсан онцгой үйлдэл, үзэгдэл. Энэ бол нэг их богино хугацаанд давтагдаад байх зүйл ч биш. Дараа нь хэдэн жилийн дараа энэ ийм хэмжээний ийм олон төр засгийн тэргүүнээр орсон уулзалт Монголд болно гэж хэлэхэд бас хэцүү л дээ. Тэгэхээр энэ уулзалтыг бол амжилттай зохион байгуулснараа одоо Монгол улсын гадаад харилцаа хэр хэмжээнд өргөжин хөгжсөний нэг илэрхийл. А нөгөө талаар манай тусгаар тогтнолыг улам баталгаажуулсан ийм үйл явдлаа гэж би зөвөр мэрэгжлийн дипломат хүний хувьд боддیں۔ За өөр нэг жишээ бас хэлээ л дээ одоо Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдэрч бол Давосын эдийн засгийн уулзалтанд бол жил болгон оролцож ирсэн. Тэгэхээр энэ уулзалтанд бол одоо хүссэн хүнийг оруулдаг. Зохион байгуулагчд бол энэ уулзалтанд оролцуулъя гэсэн хүнээ уурж оролцуулдаг. Тийм учраас манай ерөнхийлөгчийг жил болгоны уулзалтанд уурж оролцуулж байгаа нь тэр хүний мэдлэг, туршлага тийм оролцоо нь одоо бас тэнд хэрэгтэй байна гэдэг утгаараа зохион байгуулагчд урьж байгаа байх гэж бодож байгаа. Тэгдэгч байх гэж би боддیں۔ Ягаад гэвэл оролцох бүрдээ бол тодорхой асуудлаар ихтгэл тавьдаг. Тэ. Тэгэд янз бүрийн одоо хилцүүлэгт нь их хэтгтэй оролцдог. Тийм учраас зохион байгуулагчдын зүгээс бол манай ерөнхийлөгчийг одоо
тэр чухал дэлхийн эдийн засгийн одоо арга хэмжээнд форумд урьж оролцуулдаг байхаа гэж би боддтой. За Монгол улсын одоо гадаад харилцаанд бас өргөжүүлэн хэд бол чухал чухал санаачилгууд гаргасан одоо Монгол улсын төвийг сахих статусын тухай санал гаргасан. За Зүүн Хойд Азийн аюулгүй байдлын тухай яриа хэлцээний механизмыг бас бий болгосон. Улаанбаатарын яриа хэлцээ гэсэн нэртэй. Энэ бол бас амжилттай гэж ил болгон явагддаг. За Монгол улсын дипломат харилцаатай орнуудын нэмэгдүүлэх талаар ерөнхийлөгч тусгай чиглэлийг гадаад яамд өгсөн байдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнуудтай дипломат харилцаа бүгднтэй тогтоо гэсэн. Тэгэхээр энэ 7 жил гаруй хугацаанд бол бид нэр 38 орнтой дипломат харилцаа тогтоосон. Тэгээ өнөөдөр Монгол улс 186 орнтой. Шинээр нэмж үү? Тий. Ахаа. Тэгээд 38 орнтой нэмж одоо элбэгд орж ерөнхийлөгч байх дипломат харилцаа тогтоосон. Тэгээ өнөөдөр Монгол улс 186 орнтой дипломат харилцаатай. Энэ бол дахиад хэлгээд энэ олон нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд гишүүн бас бас ганц нэг орн байгаа. Энэ улсуудад дипломат харилцаатай байна гэдэг нь Монгол улсын одоо улс төр дипломатын одоо аюулгүй байдлын баталгаа нь. Тэгэхээр энэ чиглэлд одоо ийм юу хийсэн. За би өөр нэг сонин жишээ хэлээ л да. Ерөнхийлөгч их нэр хүндтэй олон улсын их олон улс орны нэр хүндтэй ихтэй сургуулиуд лекс унссан байдаг. Тэг. Ямар сэдвэр унших вэ? За Монголын арчил, Монгол дөрнөж байгаа одоо өөрчлөлтүүд тий. Монголын гадаад бодлого тий. Энэ бүх сэдвүүдийг л хамарч одоо их сонирхолтой лекц уншдаг. Тэгэхээр энэ дотроос би нэг зүйлийг их онцлж хэлье гэж бодож байна л та. Ерөнхийлөгч Хойд Солонгосын Кимэрсэний их сургуультар лекц уншсан. Кубын Гаваны их сургуультар лекц уншсан. За Бирмд бас их сургуультар Арангуны их сургуультар лекц уншсан. Тэгэхээр энэ бол өнөө одоо Куб гэдэг юм уу Хойд Солонгос гэхэд бол одоо бас коммунист төглөмтэй тийм орн. Бас тийм арчилсан орны ерөнхийлөгч очоод чөлөөтэй тийм тэр бүрлэгийг сумшуулахыг ерөөсөө зөвшөөрдөг юм байл. Ялангуяа Хойд Солонгос. Тэгээд манай ерөнхийлөгчийг лег сумшихыг зөвшөөрсөн. Куб ч гэсэн бас нэлээ хатуу шалгууртаа тэгээд бас зөвшөөрсөн байт. Тэгээд Хойд Солонгос лег сумшихт нь Хойд Солонгосын одоо та легцэнд зах зээлийн эдийн засаг тий арчил хүний ирэх гэсэн одоо тий нэр томьёог одоо битээ хэрэглээрэй гэж хүссэн байдаг. Тэгээд ерөнхийлөгч бол тэр бүх зүйлийг өөрөө хэлэгсэнд оруулсан. Өөр нэрээр одоо тэр хэлсэн юуг нь хэрэглэхгүйгээр хүндэтгэж байгаа. Яг л тий нөгөө тал тийм хүсэл тавьсан байхад. Тэгээд тэр нэр томьёог хэрэглэхгүйгээр тэр эрхчлөө зах зээл арчил гэдэг санаа бодлыг одоо тэр өөрөө хэлэгсэнд бүрэн тусгаж оруулсан. Тэгэхээр энэ лекц бол дараа нь фейсбуукаар янз бүрийн сайтуудаар интернетээр одоо их тарсна да. Тийм. Их олон орнд тарсан. Америкт бол одоо судалгааны институтуд нар маш их сонирхож ишлэлч авчихсан. Сонинч энэ лекцийн талаар гарчсан. Тэгэхээр энэ олон газар очиж Монгол улсын төрийн тэргуун бод ингэж лекц сонссон нь бол улс орноо бас таниулах, Монгол орныг мэдүүлэхэд их чухал юу хүргсэн. Нөгөө талаар энэ хатуу дэглэгдэнтэй орнуудад тий очиж ингээд лекц уншсан нь бол нэг талаар бас л тий тэр арчлын уур амьсгал арчил гэдгийг бас тодорхой хэмжээнд мэдрүүлэхэд тийм хөв нэмрээ оруулсан байдаг. Энийг бол ер нь өрнөтэй орнууд энэ хатуу дэглэмтэй очиж уншсан лекцүүдийн их өндрөр өнөссөн байдаг янз бүрийн төвшөнд. Сонин гэвлэр чинь тухай арсан байдаг. Тэгэхээр энэ бол бас л энэ хүний одоо гадаад харилцааны чиглэлээр хийсэн бас нэг их сонин ажлуудын нэг юм л та. Тэг бидний нэвтрүүлгийн цаг бас бага байгаа учраас ингээд ярилцлагаа өндрлээ гэж бодож байна. Тэгээд танд одоо нэвтрүүлгийнхаа хамгийн сүүлчийн асуултыг үлдээж байна. Өнөөдөр Монгол улсын гадаад харилцаа өргөжин тэлсэн. Энэ бол бас их олон гадаад дотоод шалтгаанууд байгаа. Тэгэхээр үүний хамгийн чухал шалтгаан нь бол мэдээж гадаад харилцааг өргөжүүлэн хөгжүүлэх гадаад шалтгаан байсан л да юм эрчимтэй яг. Энэ нь бол
2008 оны эдийн засгийн дэлхийг хамарсан эдийн засгийн хямралын дараа гадаад харилцаа ер нь дэлхийд их эрчимцсэн. Их ирч хурдцтай явсан. Үүний нөгөө нэг шалтгаан нь бол энэ мэдээллийн технологиантай холбогдлоо. Тэгэхээр энд бол бид нэр маш их эрчтэй хоцрохгүй явах хэрэгтэй гэж нэг жижиг оронч гэрсэн. Тэгэхээр энд бол Монгол улс одоо дэлхийн бусад орнтой хөл нийлүүлж нэг хэлээр ярьдаг тий? Нэг тавцандаар хамтран тоглогч байх хэрэгтэй. Хоцрох ёсгүй гэж одоо элбэгдэрж ирэм гэлэгч банк гэлдэг. Тэгэхээр энэ хоцрохгүй үйлнээс бол энэ өнгөрсөн одоо 8 жилийн хугацаанд элбэгдэрж ирэм гэлэгч байхад гадаад харилцаа их өргөжин тэлсэн. Тэгээд энэ хүний энэ гадаад харилцаанд орсон хувь нэмрийг сая ардын үг гэдэг суурал нэвтрүүлгүүдээр судлаачид, эрдэмтэд, улс төрчид, иргэдүүд одоо янз бүрээс нь талаас нь ярьж яасан гэж би сонссон, уншижсэн интернетээс бас. Тэгэхээр энэ хүний гүйцэтгсэн үүрэг бол ихээ. Ягаадгүй л элбэгдэрж ерөнхийлөгчийн үед Монгол улсын гадаад харилцаа өргөжин тэлсэн, энэнтэй хинч марахгүй. Тэгэхээр энэ нь бол юу гэвэл хөв хүнтэй холбоотойгоор хас гадна ерөөсөө Монгол улсын гадаад харилцаа энэ үед бол өргөжин тэлсэн, эрчимцсэн. Нэгүгээр хэлвэл үндсэн хуулиар нэг юм үндсэн хуулийн заалт байд. Монгол улсын ерөнхийлөгч гадаад харилцаанд Монгол улсыг бүрэн эрхтэйгээр төлөөлнө гэж. Тэгэхээр энэ хугацаанд элбэгдэрж ерөнхийлөгч Монгол улсыг бүрэн эрхтэйгээр төлөөлсөн энэ үүргээ бол одоо онцгой биелүүлсэн гон гэдэгт би бол бат итгэж байна. Тэгээд дахин гэлээ энэ хүний үед бол одоо энэ хүний оролцоо шууд оролцоотойгоор бас цохон байгуулсан үйл ажиллагаа танч холбоотойгоор гадаад харилцаа эрчимцснээс гадна эцсийн эцэст энэ бол Монголын гадаад харилцаа өргөцсөн эрчимцсэн зүйл шүү гэдгийг л одоо намайг хэлж байна гэж ойлгосоо гэж бодож байна. Хөв хүн тал руугаа биш. Монгол улсын гадаад харилцаа энэ 8 жилд яаж өргөж хөвж өгдгийг л ойлгосоо гэж байна. Өгөөд усахыг гэж бодож байна. Тэгээ за тань маш их баярлалаа. Нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад сууга онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Булгагийн Алтан Гэрэл оролцлоо. Та бүхэн сайхан амраарай. Баяртай.